За байнгын хорон сандгуулт олбогдуулаад нэг хэдийд асуудлуудыг тодруулчихсан уу? Асууя. За тэр юу шигэ захин хэлбэрээр үйлчлэхтэй холбоотойгоор хуулийн одоо хийдэл болоо давхардал өрчлөгийг арилгах зорилгоор за бас хэдийд өөрчлөлтүүд засгийн газараас санаачлаад за байнгын хорон энийг бас ажиллаад ингээд орж иж байгаа юм байна. За тэгэхээр бид бүхний хувьд нэг хүндрэлтэй нэг юм асуудлууд үүсэж байгаа. Сая үндэсний аудитын газараас уул уурхайн орлоготой холбоотойгоор за татвар ерөнхий газар болоод гайлын ерөнхий газар за ашигт малтмал газрын сүтний газартай холбоотой нэг тодорхой дүгэлт гарсан байсан. За энэ бол асуудал нь өөрөө юу гэхээр төрийн байгууллага хоорондын нөгөө датагаа нэгтгэх хоорондоо мэдээлэл солих асуудлууд бол хамгийн өндөртэй асуудлууд болсон байна. Уг нь бол бид нар засгийн газараас ахим шинжилт гэдэг асуудлыг яриад идэг. Мэдээллийн нэгдсэн сан үүсэх асуудлууд өөрөө бодит амьдрал дээр бас хэрэгжиж өгдөггүй. Биг дата үүсэх асуудлууд байдаггүй. Зөвхөн нэг том мэдээлэл аваад үзэхээр Монгол улсын хилээр гарсан нүүрсний ачилттай холбоотой тэрэлт тодол холбоотой мэдээлэл гэхэд гурван газар гайлын ерөнхий газар, татвар ерөнхий газар, ашигт малтмал газрын сүтгэл газрын гурван мэдээлэл хоорондоо гурван өөр зөрж байгаа. Сая саяар хоорондоо зөрж байгаа асуудал гарч ирж байгаа. Тэгэхээр энэ дээр бид нэр аудитын дүгнэлт гарсан энэ асуудлууд дээр ер нь цаашдаа энэ хийдлийг арилгах тал дээр ер нь яах хэрэгтэй юм бэ? Та бүхэн энэ төрийн байгууллага хоорондоо мэдээлэл нээлттэй солилцдог байх, төрийн нэгдсэн одоо биг дата үүсэх асуудлууд дээр энэ зөрчлийг нэрлэж чадсан юм уу? Хийдл одоо хоорондоо байгааг нь гэдэг юм уу? Эсвэл хоорондоо мэдээлэл солилцохыг хүсэхгүй байгаа асуудлуудыг хүчээр зохицуулах энэ зохицуултуудыг бол хийсэн юм болов уу? Тэгэхээр одоо Монгол Улсад төрийн үйлчлэгийг үзүүлж байгаа төрийн байгууллагууд одоогийн байдлаар хідэн систем хөгжүүлээд хэр их зардал төсөөс гараад байгаа. Уг нь бол байгууллага болгон хоорондоо тус тустай нэгдсэн систем байх шүү. Яам дотор газар дотор хүртэл баг нэгдсэн тус тустай системтэй байгаа даа, хайхгүй. Тэгэхээр энийг уг нь бол зардал хэмнэх үүднээсээ ч гэсэн төрийн ажил үйлчлэгийг шуурхай явуулах үүднээсээ ч гэсэн бүх мэдээллийг нэгтгэх үүднээсээ бид нар нэг том биг дата үсгэхэд нэг зардлаар уг нь шийддэг байх цайшгүй шаарлагтай байгаа даа. Гэтэл яам болгон тус тустай агентлаг болгон тус тустай өөрөөсөө мэдээллийг нэгтсэн сантай байдаг. Одоо сүүлдээ яамн дотроо газар болгон дотроо тус тустай системтэй байдаг асуудал гарч ирж байгаа байхгүй. Тэгэхээр бид нар захим шилжилтийн асуудлуудыг яриад байдаг. Энэ дээр бол мэдээллүүдийг нэгтгэлтэл төр юу анхаарч чадчихна үгүй. Энэ хуулиар бүх мэдээллүүдийг нэгтгэлтэл төр одоо зохицуултыг хийж чадчихаа үгүй. За мэдээллийг олон нийт болоод төрийн байгууллага, төрийн бус байгууллагууд мэдээлэлээ хэрхэн харилцаж солилцож байх ёстой юм бэ? Одоо чинь нэг асуудал үүсчих. Нэг төрийн захиргааны байгууллага захиалга өгөөд магадгүй судлаач нараа судалгаа хийлгүүлээд модель одоо ажилуулад ингээ мэдээлэл нэгтгэх гэхээр тухайн төрийн байгууллагын захиалгаар хийлгэсэн, зөвлөх үйлчлэгээр хийлгэсэн тухайн төр одоо мэдээлэл шаардлагатай мэдээллүүдийг нэгтгэхээр манайх нь бол хоригдлын асуудлууд байна. Манайх мэдээлэл өгөхгүй, хувийн нууцлалтай холбоотой асуудлууд гэдэг асуудал байдаг. Тэгэхээр энийг яах хэрэгтэй бол мэдээллийг ер нь хэн хариуцах вэ? Статистик эзлэх үү? Эсвэл одоо хувийн нууцын мэдээллийг танигдахгүйгээр одоо хэрхэн хоорондоо мэдээлэл солилцож тэрийг нь одоо биг дататай ашиглаж цаашид төр шийдвэр гаргахтаа энэ судалгаан дээрээ суурилсан мэдээлэл дээрээ суурилсан шийдвэрүүдийг гаргадаг байхад ашигладаг байх цаашгүй шаардлагатай байгаад байна. Тэгэхээр энэ дээр цаг хугацааны хувьд одоо бид нар энийг хийдлийг хизээ ялгаж болох хэрэгтэй бол энэ хуйлуудын өөрчлөлтийн хүрээнд хийх боломж байгаа юу гэдэг асуудал байгаа. Авг нь магадгүй нэг хуйлан дээр нэг залтарч гэдэг юм бид нар энийг зохицуулах боломжтой болвол тэр хуйлыг нь дараагаас чиглэл аваад дахин одоо босруулах гэдэг юм уу ингээд нэг ажиллаад үзвэл яасан юм бэ гэсэн бодол байна. Бид нар дөнгөн сайхан 7 өдрийн өмнө үүссэн асууд байна. Аудитын дүгнэлт гэж гарсан. Дээрээс нь яг бодит амьдрал дээр зөвлөх үйлчлэгийг үзүүлж байгаа аж ахуйн нэгж байгууллагууд энэ 3 4 байгууллагын мэдээллийг нэгтгэхээр болохгүй гэдэг асуудал ят. Одоогийн хувь хүрээнд. За, нэмэлтрийн учрал захим хөгжил харилцаа холбооны сайд хариулъя. Тэмүүлэн гишүүн маш чухал асуудлыг бас хөндөж байгаа. Нийтийн мэдээллийн хил тод байдлын хуулиар суур болон төрөлдсөн мэдээллийн санда давхар мэдээллийн сан үүсгэхийг хориглоно гэж заасан. Бид таас мэдээллийн сан үүсгэхийг бол хуулиар хориглосон байгаа ч гэсэн энэ олон байгууллагууд дур дураараа мэдээллийн сан үүсгэсээр байгаад хоорондоо холбогдохгүй бол болцсон байна. Тэгээд сая засгийн газраас яг энэ нээлттэй мэдээллийн сан нээлттэй өгөгдлийн сан үүсгэх засгийн газрын шийдвэр гарсан. Үүнийг цахим хөгжил харилцаа холбооны яам үндэсний статистикийн хороо хамтарч хэрэгжүүлж байгаа. Ингээд одоо Дэлхийн банк, Азийн хөгжлийн банкны тусламжтайгаар бид нэр нээлттэй өгөгдлийн сангийн 606 жагсаалт гаргасан. Нээлттэй мэдээллийн санга энэ
120 хуулийг дагуулад хуульчилчаа. Юу гэж хуульчилчаа гэхээр одоо нөгөө өнгөрсөн хугацаанд бид нэр 950 мянган мөр өгөгдөл боловсруулад нээлттэй мэдээллийн 68 мэдээллийг нэгтгээд шилэн говермендер нэгтгсэн. Үүнийг анхудаа нээлттэй мэдээллийн сан гэж хуульчилж өгчөө. Тэгэхээр төрийн бүх байгууллагууд шилэн говермен нээлттэй мэдээллийн сандар мэдээллийг байршуулах үүргээ одоо хуулиар хүлээгээд зөрчлийн хуулийг дагуулж өөрчлөлт оруулж хариуцлага хүлээлгэж. А нээлттэй өгөгдөл бол нөгөө боловсруулагдаагүй мэдээллүүд буюу нөгөө big data. Тэр big data-г бид нар шийдвэр гаргалтанд ашиглах чиглэлээр нийт 606 big data-г чагсалтыг нь батлаад одоо open data дээр нэгтгээд төрийн байгууллагуудыг шахаад явж байгаа. Энэ хуулиар бид нар тухайн төрийн байгууллагууд big data-с мэдээллийн сан үүсэхгүй шүү. Энэ өгөгдлүүдийг энэ big data дээр нэгтгэе гэдгийг хуулиар бол ус үүрэг болгож байгаагаар давуу талтай. Дээрээс нь архив албан хэрэг хөтөлтийн хуулийг нэг эргэж харахгүй болохоо олчжээ. Яг үг гэхээр ерөөсөө манад ямар хэлбрээр анх архивлэгдсэн бэ гэдгээр нь архивлахгүйгээр цахимаар архивлэгдсэн материалуудыг цаасаар хэвлээ давхар сепэнт хадгалаад байгаад ингэ шахаад байдаг. Өнөөдөр яг энэ өдрүүдэд энэ нүүрсийн сонсгол явагдаж байна л та. Сая тэр нүүрсийн сонсгол дээр жишээ нь тэр төлөөлөө өдөртөх зөвлөлийн даргаыг анх томилсон шийдвэр олохгүй шүү дээ тэр нөхдүүд. Тэгээ анх цахимаар энэ шийдвэр одоо анх боловсруулагдсан. Тэгээ энийг хэвлэж чадглаагүйгээд нэг юм хачим ярэ суугаад байгаа юм. Яг үүндээ архив албан хэрэг хөтөлтийн хуулийг нь эргэж харж энийг янзлахгүй бол өнөөдөр анх цахимаар боловсруулагдсан тэр архивын мэдээлэл нь цаасаар хэвлэгдээгүйгээс болоод юм давхар ажил хийгдээд нэг юм байдалтай болцсон. Тэгэхээр архив албан хэрэг хөтөлтийн хуулийн дээр цахимаар архивлах буюу өдөр тутмын тэр мэдээлэл солилцох бичгүүдийг цахимаар анх үүсгэсэн бол харилцаад яв. А заавал түүнийг нь хевлээд хадгалах шаардлага байхгүй. А заавал хевлж хадгалах буюу ийм цаасан хэлбэр байх ёстой архивын жагсаалт нь юу юм бэ гэдгийг бүгдийг нь ингэж ангилж өгсөн. Ингээд энэ салбар дундын зохицуултуудыг буюу салбарын хуулиудыг нь одоо бид нар өөрчлөлт цахим хэлбрээр байж болох юм уу гэдгийг нь хуульчилж өгөхгүй бол яг цаашдаа бол цахимжилт хурдлна гэвэл бол маш цаг хугацааг алдах юм бэл. Яг тэгэхээр өнөөдөр нийтийн мэдээллийн дэд бүтц гэж нэрлэгдээд байгаа нөгөө хураар байна уу энэ ийм Монгол төр байна уу төрд байгаа мэдээллүүд нь байгаад байдаг эргээд эцэстээ нөгөө хүмүүсээсээ эргэдээсээ цаасар нэхэд байгаа чинь салбарын хуулиудаар цаасар гээд нэгцсэн юм чинь бичгээр гээд нэгцсэн юм чинь төр өөрөө батлагдсан хуулийг хэрэгжүүлэх л ёстой ш төрийн байгууллагууд тэр үүнийг нь өөрчлөхгүйгээр эргээд төрийн байгууллагууд ч бай төрийн бусууд ч бай та нар хоорондоо цахимаар бичиг солилцоо хүн зурталгүй бай гэж хэлэх гэхээр хуулаа л хэрэгжүүлж гинэ гэдэг юм яриад байдаг. Тэгэхээр энэ хууль хэрвээ батлагдсан гарах юм бол энэ олон замбраагүй мэдээллийн сангууд бол цэгцрэх юм бол за зочид танилцуулъя. Улсын хурлын гишүүн Тогиндын Дорчонд Даваа Жанцынгийн сарын гэрэл Ганнибалын амар төвчнарын урилгаар хаан улс дүүрэн иргэдийн төлөөлөл улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж байна. За та бүхэнд улсын хурлын гишүүдийн нэр өмнөөс сайн сайхны хүсэрэе. За ажлын хэсгээс нэмж над тодруулж хариулах юм байна. Чимбрэн гишүүн танилцуулах үед өөрөө алга байсан л танилцуулаагүй л дээ. Хамгийн гол нь тэр татвар гайл татварын санхүүгийн мэдээллийн төвөө хувийн мэдээлэл хувийн мэдээллийн нууцын тухай хуулиар хамгаалагдаад байгаа хамгаалагдах ёх. Нийтийн мэдээлэл болгож тэрнийг хувиргаад нийтийн мэдээллийн санд оруулах тэр big data болгож ашиглах үндэсний датад очоо байгуулад дата буюу их өгдлийг нэгтгэх, шэйр буюу хуваалцах, хөгжүүлэх тэгээд машин AI хиймэл оюун ухаан ашиглаад энэ дүнэлт энэ төр гарах ийм ажлуудыг энэ эрхцүү орчин нэгээр бүрдэх үү гэдэг асуудал байна. Зарим чинь хувийн мэдээллийн нүцэн мэдээлэл болохоор газ санхүү мэдээллийн төв нөөтийн мэдээлэл төр чинь ингээд хуухан биш хувиргаад кодлоод хувийн мэдээллийн дараад хийчих болох юмыг хуулиар болохгүй гэж харилцаж гацчаад байгаа юм л дээ. Одоо бид нар ингээд дата том анализ хийлгэж байгаа татварын орчин дээр тэн дээр бүгд болдгоо. Энэ асуудлыг асууд байгаа шүү дээ. Чин бүрэн гүшүүн ээ. За жигч төрөнгөө чин бүрэн гүшүүн. Энэгээр нээлттэй болох юм уу? Үндэсний дата
төвчөө байгуулагдах уу? За тэмүүлэн гишүүний асуултанд хариулъя. Ер нь бол энэ захим хөгжилтэй холбоотой бид энэ хууль давтцлын асуудал дээр нийтдээ засгийн газраас өргөн барьсан хууль бол 435 хуулинд нийцлэлийг одоо шалгаж үтсэн байдаг. Тэгэхээр энэ хуулийн гол одоо зорилго бол ерөөсөөл энэ давтцал ер нь бол одоо энэ захим хэлбрээр мэдээллийг төр иргэнтэйгээ хуулийн этгээд төртөөгөө төртөөгөө хэрхэн хоорондоо харилцаж мэдээлэл солилцож байх уу гэдэг л одоо гол ийм үндсэн одоо давцлыг арилгах зорилготой ийм хууль давцлыг арилгах ийм хуулийн нэмэлт өөрчлөлтүүд орж байгаа. Тэгээд энэ 435 хуулиас 140 гаруй хууль нь одоо бичгээр, биеэр, тамгаар хөргүүлнэ гэсэн энэ заалтуудыг илүү одоо захимжуулж давцлыг арилгах зорилготой ийм өөрчлөлтүүд орсон. Тэгээд таны асууж байгаа зүйл дээр бол ерөн хамгийн гол асуудал бол энэ төрийн байгууллагууд хоорондоо албан тушаалтнууд захим хэлбэр харилцах харилцааг нийтийн мэдээлэл ил тод байдлын тухай хуультай нийцүүлэн тус хуулийн 18.2 заасан нийтийн мэдээллийн систем болон албаны захим шуудан ашиглан тодруулж асуух мэдээлэл солилцох юм боломжийг бүрдүүлж өгч байгаа. А яг одоо энэ давцлалтай холбоотой энэ хуулийн нэмэлт өөрчлөлттэй холбоотой бол одоо ямар нэгэн мэдээллийн сангуудыг тухайн одоо салбар бүр өөрөө хэрхэн одоо ашиглах талаар бол заалтуулт юм тусгайлан ороогүй. Энэ илүү одоо төр, иргэн, төр хуулийн этгээдүүдийн хоорондын харилцаан дээр давцал хийдлийг арилгах. Харин бол одоо энэ дээр бол нэг орсон чухал одоо их хурлаас гарч байгаа тогтоол, хуультай холбоотой гарч байгаа тогтоол дотор бол одоо эрүүл мэндийн салбарын мэдээллийн сангийн тухай бол онцгойлон дурдсан. Тухайлбал бол одоо эрүүл мэндийн нэгдсэн мэдээллийн сан дээрээс нь одоо магадлал одоо олгодог 10 гаруй магадлан одоо өгдөг иргэнд тухайлбал одоо эрүүл мэндийн байдал, гүрвт орсон байдал, өвчтэй байсан гэдэг ч юм уу. Энэ магадлан мэдээллийн сантаа болгоод үүнийг одоо бусад одоо төрийн байгууллагууд албан ажилтнуудад мэдээллийг одоо шуурхаа өгж хүргэх энэ боломжийг бүрдүүлэх чиглэлд захим хөгжлийн яам, эрүүл мэндийн яам хамтарч ажиллах ийм одоо тогтоолд одоо үүрэг даалгавар өгж оруулж байгаа. Заган зургийн тэмүүлэн төсвийн байнгын хороондор багсуу. Тэгэхээр яг одоогийн энэ хуулийн өөрчлөлт үрэнд бол болохгүй юм байна. Бидэд гол сонирхоод байгаа зүйл бол ерөөсөө хувь хүний нууцын мэдээллийг ерөөсөө танигдахгүйгээр хэрхэн одоо биг дата үүсгэхэд төр тэрийг одоо үндэсний статистикийн ороо судалгаанд ашиглаж болох вэ гэдэг асуулт ирчихэж байгаа байхгүй. Тэгэхээр ерөөсөө би энэ хувь хүний нууцын мэдээллийг шууд хувиргадаг танигдахгүйгээр хийх боломжийг л энэ одоогийн хуулийн үрэнд хийж өгөөч. Тэгэхээр бид нар энэ магадгүй холбогдох хуулийг анхны хилцүүлэгт нь буцаагаад ингээд статистикийн газар ядаж одоо чинь ингээд биг дата үсгээ төрийн байгууллагын мэдээллүүдийг зайлшгүй нэгтгэх энэ шаардлага байгаад байгаа учраас энийг нэгтгэдэг энэ боломжийг нь хөлийн үрэнд олгож өгч гэдэг санал тавих гэдэг. Тэгэхээр энэ бол үндсэндээ бид нар статистикийн хороо гэдэг чинь бол үндсэндээ улсын үндэсний судалгааны газар шүү. Тэгэхээр энэ бид нар нэг биг дата үсгэдэг хууны нууц толботой мэдээллийг нийтийн мэдээлэл болгож хуургаж ашигладаг биг дата судалгаанд ашигладаг болох л гарцуудыг нэхэхгүй бол үндсэндээ судалгаа бол бүр утгаар хийгдэж чадахгүй болчиход байна. А нөгөөх нь төрийн байгууллагууд мэдээлэл нэгтгэхгүй байгаа тань. За учрал сайд ямар сэрийн учрал сайд харуулъя. За энэ хуультай бол хамааралгүй л дээ. Яг энэ асуудал бол. Тэгэхээр энэ хууль бол нөгөө нэг 120 салбарын хуулиудаар цахим хэлбэр бичиг цаасаа солилцох боломжийг үүсгэх буюу одоо нэг ийм Монголын 4.0-ыг иргэдэд хүрэх гэдэг шүү дээ. Тэгэхээр ийм Монгол дээр чи хөгжлийн бэрхшээлтэй иргэний ID байгаад байна, студент ID байгаад байна, жолооны өмгөлийн ID байгаад байна. Гэтэл нөгөөдгийг чинь цаасаар нэхээд байна. Эрүүл мэндийн салбар цахимаар бичиг солилцох гэхээр заавал архив нь цаасаар байх ёстой гэхээр цахимаар явуулсан юм хэвэлж хадгалаад байна гэхээр ийм илүү ажил хийлгээд байгаануудыг салбарын хуулиудаар нь зохицуулаад төрийн байгууллагуудыг ажил хийх нөхцлөөр нь хангая гэдэг зорилгоор л оруулж ирээд байгаа. А хувь хүний мэдээлэл хамгаалалт хуулиар бол хүний эмзэг мэдээлэлд хамаарж байгаа асуудлууд бол хүний хувь хүний нууц шууд хамаарна. Нууцаар хамгаалагдана. Тэгэхээр биг датаг болох ажил бол одоо угаасаа хийгдэж байгаа.
Тэр 606 жагсаалт бол статистикийн ороо манай хоёр нийлээд хийж байгаа. За ажлын хэсгийн 81. Аа за. Тэмүүлэн гүшүүний асуултанд тодруулж хариулъя. Цахим хөгжлийн харилцаа холбооны сайдын зөвлөх тэнгис байна. Аа төрийн 2021 оны 12 сарын 17-нд буюу одоо 2 жилийн өмнө батлагдсан цахим хөгжлийн багц хууль байгаа. Цахим хөгжлийн багц хуулиар хүний хувь мэдээлэл хамгаалах тухай хуульд бол төрийн байгууллага хувь хүний мэдээллийг тодорхойлох боломжгүй болгож өөрөөр хэлбэл нөгөө анонимс болгоод тэгээд нийлцтэй өгөгдөл статистикийн зорилго түүх эрдэм шинжилгээний зорилгоор ашиглаж болно гэдэг хуульчаад нээсэн байгаа. За мөн цахим хөгжлийн багц хуулийн нөгөө нэг хэсэг нь болох нийтийн мэдээлэл ил тод байдлын тухай хуулиар төрийн альваа буюу одоо тухайн хуулинд заасан хаалттай нийлцтэй хязгаарлагдмал бүх төрлийн мэдээллийг мөн одоо хувь хүнийг тодорхойлох боломжгүй болгож нийлцтэй өгөгдөл болон одоо статистикийн зорилгоор боловсруулах тийм боломжийг бас нээгээд өгсөн байгаа. Тэгэхээр хууль маань бол 2022 оны 5 дугаар сар нэрээс хүчин төгөлдөр болсон. За мөн нэмэгдсэн өртгийн албан татварын тухай хуулинд нөөтийн одоо баримт За нэмсэн учрал сайд гүзгэ хариулчихъя. Саяны хавь микрофон талч. Нийтийн мэдээллийн тухай. За нийтийн мэдээллийн ил тод байдлын тухай хуулийн 12 дугаар зүйл төрийн байгууллаг хүнийг тодорхойлох боломжгүй болгож мэдээллийн эзний мэдээллийг нээлттэй өгөгдөл болгоно гэд энэ хуулинд бол заасан. Дээрэс нь хуулийн 17-гийн 7 дээр хэрэглэгчийн систем нийлүүлэгчийн дамжуулсан төлбөрийн баримтын мэдээллийг дорд урдснаар бусад эдгээ танилцах хэрэггүй задруулгыг хориглоно гэдэг дээр нөгөө шууд мэдээлэл хамарж байгаа болохоос яг нөгөө эзэн холбогдөгч нь тогтоогдохгүйгээр big data болох бол бололцоот. Big data гэдэг бол нөгөө боловсруулагдаг мэдээлэл нөгөө иргэн бата яг хідэн дүрийн ямар бараа бүтээгдэхүү авсан биш тухайн бүс нутагт хэдээс хідэн насны хүмүүс хэдийн хэмжээний одоо бараа бүтээгдэхүүн хідэн дүгрэгээр авч байна гэдэг ерөнхий нөгөө big data. Тэгээ тэр big data хэл болгох юм бол шийдвэр гаргалт ухаалаг болох нь вэ? Нөө хувийн байгууллагууд гэсэн бизнесээ явуулахад хэрэгцээтэй гэдэг тэр тэмүүлэн дарга яриад байгаа саналыг бол бид нар яг одоо статистиктай хамтраад ажиллаад явж байгаа. За, ганц зөргийн тэмүүлэн төсвийн байнгын ордог. Энэ бас яг чухал асуудал болоод байгаа юм аа. Хуулийн төрчил гарч байгаа. Өчигдөр сая нэг нийтийн мэдээллийн тухай хууль нэр яг саяын заалт бол байгаа. А энийг хуулиараа ингээд бид нар чинь одоо хууны нууцлалын мэдээллийг нийтийн мэдээлэл болгож хувиргаад аваад ашиглая. Big data-тай ашиглая гэхээр хуулиар өх боломжтой хэдий ч тэр одоо юу гэдэг нь 3 сая иргэнд ийм өнгөлийгээр мэдээлэл хүргүүлчихэд байгаа. Тэгэл нэг мэдээлэл аваад бүхэн дахин одоо мэдээлэл хүргүүлдэг ийм тохиолдол болчиход байгаа байхгүй. Тэгэхээр энэ чинь бол нэг талдаа төр шийдвэр гаргахын тулд судалгаа хэрэгтэй. А тэгэхээр тэрийг магдгүй хуулийнх нь нууцлалынх нь үднээс хувиргаж big data-д ашигладаг л судалгаанд ашигладаг л ийм одоо орон зайг бол хууль ёронд үсэх хэрэгтэй болчиход. Тэгэхээр энийг чинь одоо энэ дээр зохицуулт хийж болохгүй юм уу? Big data болгоё гэхээр иргэний эхний ээлжийн таньж тэгээ big data-ны суурь бий болох нь шаардлага болчиход байгаа хэрэг. За. Яг хууль эрх зүйн талаас нь зохицуултыг 81 сайдын зөвлөх хариулъя. За, хүний хувийн мэдээлэл хамгаалах тухай хууль болон нийтийн мэдээллийн ил тод байдлын тухай хуулиар хүний мэдээллийг хуульд заагаагүй буюу хуульд заагаагүй зорилгоор эсвэл 3-р этгээд ашиглах үед бол мэдээлэл хүргэж заасан байгаа. Тэгэхээр хэрвээ энэ тохиолдолд үнэхээр тийм одоо хууль хэрэглээний асуудал үүсэж байгаа бол тухайн хүний мэдээллийг жишээ нь статистикийн байгууллага бол хууль заасан чиг хэрэгжүүлэх хүрээнд тэр хүний мэдээллийг авч ашиглаж байгаа учраас мэдээлэл хүрэхгүй бас байж болно. За мөн тухайн хүний мэдээллийг татварын алба буюу мэдээлэл хариуцагч өөр дээр нь тодорхойлох боломжгүй болгоод авч байгаа тохиолдолд мөн статистикийн байгууллага шилжүүлэхэд бас мэдээлэл хүрэхгүй байх тийм боломж нь олон байдаг. За энэ асуудлыг дараа нь тайлбарлаа. Сандгийн БМ зөвтгч асуулт асууя.